Тансаг маш гээд алхан бүр төгс харагдаж. Зурвасаар хүртэх амьдралын загварлаг цэцэглэн хөгжсөн байдлаар амьдарч байр. Өглөөний гидэ тэр өдрийг эхлүүлж байна, бүх талаараа тансаг чинь. Торгоос үгүй төрх фифигийн гоо үзэсгэлэн бол тэгдэ юм өрцөө санаж төгс юм баг зэрэг улайвар тэр зоригтой түүний өсгий товшиж төгс алхам гадаад ертөнцөд тэшин бэ. Фифи мөрөдөө биелүүлж байна. Үзэгдэл турш тэр тэргэлсэн гэржин мөрөдөөний гэргийдээ садты шонод хүртэл Фифигийн эртэр тар цэр баяр нэрсвтэн юмгүй. Улаан хивсэн дээр кумирууд гэлэвтэл хэсгийн нэгжин байдал төгсгүйлт эргэлт чинь бансан тэр шоу булаар олон хүний дундуур үрсэн өнгөрч тэдэнд мэдэгдэнэ. Хагарт өргөлөн дарсны хундаг ханаж тансаг байдал хэв маяг тэр бүчэр хич гэрэл тэч тайван гэгчээ Фифигийн сэтгэл тэтэн барьдаш юуны сэтгэл түл. Фифи Фифи мөрөдлөө биелүүлж үзэгдэл бүрс тэр гэрлэлсэн гэрэл юм өглөөний гэтэнд садты шөнөд хүртэл Фифигийн ертөнц болж цэвэр баяр баясгалан юм. Камерын өмнө бус авч энэ сэтгэл гоо тэсгэн үнэ цэнэтэй тугстай шинз гэрлэлсэн түүний хэв маяг бол гайхамшигт бүтээл ямар ч хувиргүй. Онцлог гэрлээс салтай дэлхий гайхширч байна, харц бүр төгс зуршил тэр тайзан дээр алхаж харц бүр Фифи түүний бүх замаар гэрэлтэх өрн. Фифи Фифи мөрөдлөө биелүүлж байна. Өтөлтөл бүр тэр гэлэлцэн гэр шүм мөрөдлөөний гэгэндээ садты шөнөд хүртэл Фифигийн ертөнц цэвэр таашаал тум. Тэр Парисын шүүх маягаар кофево болгож гудамжаар алхаж байна. Маш тэгжин маш зэрэг түүний тэгжин байдал хаасайгүй харагдаж байна. Фифигийн нигүүлсэл хязгааргүй. Дэлхийн ертөнц рүү нисэх нэгт зэрэг хэртрийн Фифийн хэв маяг төгсгөрсгүй дамжуулж талтан сэтгэр орчим дарс болгож байна. Фифигийн амьдрал цэвэр таашаал юм загварын нийслэл шүү дээ. Тэр хэлдээ түүний хувцасны шүүдээ шүн түшин мөрфэн эсэнри гүртэн ясны янт шүмөт хүртэл сэрси төшөж цэнгэж швэр төшөжээс. Фифи Фифи мөрөдлөө.